би нэг хэдийн асуух. Нэгдүгээрт юу цагдаагийн хуулийг би нэмэлт өөрчлөлт өргөн байрсан байж байгаа сая цагдаагийн байгууллагын өөрийнх нь хүсэлтийн дагуу эргүүлэн татаад авсан байж байгаа. Ахаад тэн дээр нэлээд хэдийн санаанууд оруулж агаад өргөн барья гэж байгаа. Манай байнгын орооны гишүүд бас энийг нэрээ анхаарч байгаад бид нар дэмжих хэрэгтэй байгаа. Яг гэвэл яг тэр цагдаагийн хуулинд одоо энэтэй холбоотой бас санаа олон улсын хамтын ажиллагааны асуудлууд нь бас орж өгсөн байгаа байхгүй. Олон улсын хамтын ажиллагаагүйгээр хэдүүлээ бор зүрхээрээ тэмцээд дийлнэ гэж бол ерөөсөн тийм ойлголт байхгүй шүү. Дийлэхгүй. Тийм учраас тэр олон улсын хамтын ажиллагаа бол өөр аягүй чухал байгаа. Тэр цагдаагийн хуулиа нэгдүгээр асуулт. Тэнд орсон одоо санаануудаа эндээ бас тусгаж ер нь энтэйгээ уялдуулсан байгаа юу? Тэрийгэ боловсруулах та. Нэг. Хоёр дахь асуулт бол энэ дотоод хяналт ялангуяа цагдаагийн байгууллага энэтэй хууль хэрэгжүүлэх тал дээр одоо тэмцэж байгаа байгууллагын хувьд дотоод хяналтынхаа механизмыг энд хэр тусгаж өгсөн байгаа вэ? Одоо энэ тэмцлийн асуудал дээр бол хэрэглэгч олон одоо үе шатны байгууллагуудын тухай ярьж байгаа ч гэсэн яг энэ дээр бол шийдвэрлэх үүрэг ерөөсөө төр дээр шүү. Тэгээ цагдаа дээр. Тэгэхээр энэ дээр бол ингээд нялганаад янз бүр гоё ойлгож яриад байх биш. Хамгийн нэгдүгээр таслан зогсоох цагдаагийн үйл ажиллагаа ур чадвар энэ дээр маш өндөр байх ёстой. Тэгэхээр энэ цагдаа өөрөө энэ дээр харин оролцоотой болчих эрсдэл хэр өндөр байгаад байгаа. Энийг хяндаг дотоод хяналтын механизмаа сайжруулах тухай санаа чи энд хэр тусч өгсөн байгаа вэ? Тэгээ гурав дахь асуулт нь бол ер нь одоо яг энэ нийт энэ зах зээлийг аваад үзэхэд түрүү хүмүүс яриад байна л да. Дотоодын одоо нийлүүлэлт тэгээ гадаадын бүтээгдэхүүний нийлүүлэлт гэдэг ингээд яриад ах шиг байна. Тэгэхээр хэрв ийм хоёр юу байгаа бол гадаадаас орж ирж байгаа мансууруулах болон сэтгцэд нөлөөт одоо бодисын нийлүүлэлтэнд яг нийт зах зээлээ 100% гээд аваад үзвэл хэдэн хувийн тэр гаднаас орж ирж байгаа вэ гэдгийг нийт одоо хэрэглээний зах зээлийг аваад үзэх юм бол гаднаас орж ирж байгаа нь хэдэн хувь бэ? Тэн дээр ямар нэгэн тооцоо байгаа юу? Ийм гурван асуулт асуух гэсэн. Ер нь хэрэглээний хувьд бол сүүлийн асуултнаас эхэлж хариулахад хэрэглээний хувьд бол нийт одоо хэрэглээ дотоод одоо энэ манай бид нар өвсний төрлийн ургамал гэж яриад байгаа канабис энэ хэрэглээ бол ер нь 60-аас 70% гаднаас 30 орчим хувьтай гэж ийм одоо статистик тоо мэдээлэлүүд байгаа. Дотоодод үйлдвэрлэл одоо түүж хурааж бэлтгэсэн энэ канабисийн төрөл одоо ургамал бол одоо хэрэглээнд дийлэг гэн байна. Гэхдээ сүүлийн үед бол энэ хоёр ялангуяа 2011 оноос хойш бол энэ синтетик химийн төрлийн одоо бодисын гаднаас орж ирэх хэрэглээ бол огцон нэмэгдсэн. Жил болгон нэмэгдэж байгаа. Ийм одоо статистик тоон байгаа. Нарийн мэдээллийг бас бид танд тоон бичгээр албан ёсоор бас ийм юм байна гэж харьцуулж үзүүлээ. Үргүүлээ. Хуулийн бас гол бас онцлог бол энэ хар тамхитай тэмцэх хууль сахиулах байгууллагыг бэхжүүлэх энэ чиглэлээр бас онцгой анхаарч үзэж байгаа. Тийм ч учраас засгийн газраас энэ цагдаагийн ерхий газрын хар тамхитай тэмцэх газрыг аль болгон өргөжүүлж үйл ажиллагааг бэхжүүлэх чиглэлээр анхаарч байгаа. За хар тамхитай тэмцэх албаны хувьд бол энэ чиглэлээр хийх хэрэгжүүлэх чиг үүргийг нь бол хуулийн төсөл дээр гадаад хамтын ажиллагаа дотоод чиг үүргийн хувьд бол энэ хуулийн төсөл дээр 8 дугаар бүлэг дээр тодорхой зохицуултуудыг тусгасан. За нөгөө талаасаа бас энэ албанд зүтгэж байгаа албан агчдын онцлогийг харгалзаж нийгмийн баталгааг нь сайжруулах, энэ тэмцэж байгаа албан агчдыг урам зоригтой ажилуулах энэ чиглэлээр бас нийгмийн баталгаан дээр нь анхаарч тодорхой зохицуултыг тусгасан байгаа. За ерөнхий хяналт бас тийм хардлага одоо яриа байдаг. Өөрөөр хэлбэл олон улсын бас жишээг харахад тийм би энэ өөрөө асар их мөнгө эргэлддэг нийгэмд онц аюултай зохион байгуулалттай гэмтэрг учраас хууль сахиулах байгууллагын албан агч нар бас татагдсан орго ийм тохиолдлууд гардыг байлаа. Тийм учраас энэ албан агчдын нийгмийн баталгааг сайжруулж дотоод хяналт урьдчилан сэргийлэх чиглэлээр анхаарах ийм шаардлага байгаа гэдгийг бид ойлгож байгаа. Тэгээд энэ хар тамхитай тэмцэх албыг бэхжүүлэх энэ ажлын хүрээнд бас бид бас засгийн газрын төвшөнд энэ асуудал онцгой харж ажиллана гэдгийг бас хэлье танд.
Тэгвэл тэр цагдаагийн хуультайгаа бас уялдуулж тэрийг ер нь та нар харсан байна гэж би ойлголоо тий хариултыг. За би нэг хэдхэн зүйл хэлчихье. Нэгдүгээрт энэ хуулийн дээр ажлын хэсгээ байгуулад ажиллаад явахдаа нэг юмыг та нар бас бодцоогоороо. Ер нь яг энэ дээр бол би өөрөө нөгөө Европын аюулгүй Атлантчлалын байгууллагын терроризмын эсрэг хороонд нэг гишүүн. Тийм учраас энэ талаар одоо олон улсын туршлага мэдээллийг бол терроризм өөрөө нөгөө хар тамхи, хууль бус, мөнгө угаах энэ бүх юмтай айгүй нарийн холбоотой байдаг болохоор ёстой Европын одоо аюулгүй Атлантчлалын байгууллагын хүрээндээ бол мэдээллүүдийг бол хангалттай авч яадаг. Та бүгдтэй хэрэгтэй юм дээр чинь яг энэ дээр санаа бодол солилцож гаднаас одоо топ мэргэжилтнүүдийг бол авчрахад туслах боломжтой. Тэгээ энэ дээр хамгийн хатуу баруунд бол барьж байгаа зарчим бол trace the money. Мөнгөний мөшг. Мөнгөний мөшгөхөд цаад эзэд нь олдноо. Зам одоо мөрөн олдноо гэсэн яг ийм хатуу зарчим энэ дээр бол барьж байгаа. Тэгэхээр яг л өөрөө нөгөө зах зээл нь маш том болохоор зүгээр нэг хэдэн төгрөг кэшер хийгээд авах тухай асуудал биш учраас энэ дээр нь та нар бас сайн анхаарч өгөөрэй. Түрүү харин ингэж мөнх эрдэнэ сайд хэлж илээ. Одоо дотоодын жагсаалтаа бид нар ингээд гаргана гэд. Тэгэхээр би бол ингэж бодож байгаа. Тэр бодисын жагсаалт ер нь гадны одон туяа гишүүн бид нар ноднон байна уу хэдэн жилийн өмнө бас яг энийг наривчлаад ярьж хахад хамгийн гол ярьж ирсэн асуудал гадны манайд бүртгэгдээгүй байгаа. Гэхдээ одоо жишээл нүү бид нар тэр холбогдох байгууллагын бүртгэлд орсон байгааг шууд автоматар манайд хүлээж аваад түүнээс бид нар Монголынхаа МНС юунд одоо стандартад нийцүүлээд оруулаад ингэх юм бол цаг хугацаа алдж байгаа байхгүй. Тэгэхээр гадныхыг шууд автомат Монголд аваад хэрэгэлдэг байх нь илүү одоо өгөөчтэй бөгөө цаг алдахгүй ийм үр ашигтай байх болов уу гэж бодож байгаа. Тэгэхээр дотоодын үндэснийг гаргалгүй л яах вэ? Гэхдээ гадны шинээр гарч байгааг бол шууд автомат өөрийнхөө бүртгээд тэгээд дараа нь харин шалгаж явсны дараа тэр хасуул хасдаг юм байгаа. Гэхдээ эхлээд бол автоматар ордог байх нь баг зөв болов уу гэж бодож байгаа. Гурав дахь хэлсэн асуудал тэр дотоод хяналтынхаа асуудлыг бол та нар маань сайн тавиарай. Яг гэвэл энэ дээр бол яг энэ асуудал дээр хэдүүлээ сайн муу хүн гэж ерөөсөй байхгүй гэдгийг л ойлгох хэрэгтэй. Систем өөрөө сайн ажиллаж байна уу? Систем хинт ч итгээд хэрэггүй. Системдээ ажиллаж байгаа бүх хүнийг энэ дээр эрсдэлтэй шүү гэж тооцож ажиллахгүй бол цаад эргэлдэж байгаа мөнгөний хэмжээ тэр гэмт бүлэглэлийн ажиллах арга барил бүх юм чинь бидний сэтгэж байгаагаас хамаагүй том ямар ч зарчимгүй ямар ч ёс суртахуунгүй тэндээс ямар нэгэн хууль мөрдөх хэм хэмжээ гордод хэрэггүй бүлэглэл байж байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээр бол тэр төрийн тал дээр бол яг дотоод хяналтын системээ бол нэн сайжруулж ажиллах ёстой шүү гэж бодож байгаамаа. Тэгээ энэ дээр тэр юуг би түрүү нөгөө гадаад зах зээлийн нөлөө чи хэр байгаад байна гэд асууж байгаагийн шалтгаан юу гэхээр ингээд нууц байгаа тохиолдолд бид нар бүрэн зургийг гүйцэд харж чадахгүй л байгаа шүү дээ. Одоо жишээлбэл түрүү ярьж штэ донтцсон хүмүүсийнхаа тоог авч хэдэн хүн байна гэдээ асуугаад байгаа чи тэр чинь бүртгэгдсэн байгаа хүмүүс түүнээс бүртгэгдээгүй нууц байгаагаа угаасаа бүртгэх боломжгүй түрүү сайд ч хэлж штэ. Тэгэхээр бидний төсөөлж байгаагаас бол том байгаа шүү л гэдэг тооцоотойгоор презумпцтайгээр бид нар хуулиа боловсруулах ёстой. Аль болох мууг бодож муу хүмүүсийг ажиллах боломжгүй болгож тооцчил энэ хуулиа гаргах ёстой л гэж бодож байгаа.